Сайн байцгаана уу? Австрали дахь монголчуудын холбооноос зохион байгуулж буй White Party-гаараа монголчууд та бүхэнтэйгээ уулзахад бэлэн болсон байна. Энэхүү парти маань 9 сарын 26 буюу Баасан гарагийн 19 цагаас Cheers Club болно. Мөн энэхүү парти маань манай дижитал хамтлагийн Могийн хүрэлцэн ирсэн шүү. Сайн байцгаана уу? Тэгэхээр 26-ны Баасан гарагт бүгдээр манай хамтлагийн дуун дээр та бүхэндээ би өөрийн чадах чимээгээрээ бас ая дуугаа хүргэхийг хичээнэ. Тэгэхээр бүгдээрээ цагаан хувцсаараа ижилсээд монголчуудын эв нэгдлийг дотроосоо мэдэрцгээгээд гоё цөм авч өнгөрөөцгөөе гэж уриалмаар байна. Бас Sydney Dance Crew-ийн партид оролцож байгаа шүү. А мөн Монголоос DJ Zero маань ирсэн байгаа. Та бүхний чихийг мялаахаар, сонорыг мялаахаар ирсэн байгаа. Тэгэхээр та бүхэнтэйгээ 9 дугаар сарын 26-нд цагаан хувцсаараа ижилсэн уулзацгаая. White Party!